Эрдэнэ бид хоёр бол бүр багын хүүхдийн найзууд. Би 19-т шгшээд орж исэн, Бат Эрдэнэ 18-т шгшээд орж исэн. За тэр намтар бол худлаа шүү. Орос хэл байхгүй, англи хэл байхгүй. Хүн намтраа буруу бичээд ирэхээр л энэ бол асуудал байхгүй. Ер нь бол үнэн л бичих хэрэгтэй. Тийм. А бүх өрөлдөж байгаа сургууль сурна гэж байдаггүй. Би чи их сургууль 6 удаа орсон юм шүү дээ. Хамгийн удаан суусан нь нэг сар л байхгүй ч байна. За тэгээд за бүтэхгүй юм байна гээл. Тэгэхээр Бат Эрдэнэ бол сур барилдажсэн үеэрээ сургууль төгссөн юугаа доктор профессор болгоод хууль зүйн ухааны доктор болсон явж байгаа байхгүй. Хууль зүйн ухааны юу гэнэ? Доктор. Би яагаад энэ Бат Эрдэнэг муулаад байгаа биш үү? Монгол улсын ерөнхийлөгч болох. Гэхдээ ер нь бол энэ нийгэмд бас нэг тийм үү нэг нэг бас нэг нийгэмд нэг зөв ойлголт өгөх ёстой л да, тийм үү? Монгол төрийн удирдагчтай нэг их нийтлэг чанарын хүүхдээ тэр энэ бол эрдэм буюу нэг дээдэлдэг боловсрал. Хуучинд нийгмийн үед ч одоо Зэдэм бол Говь Батмахгүй эднэртний бол номын том хүмүүс байсан. Би нэг сайн мэднэ.